Сайн байна уу? Өрхөн үзэгчдийн амгалан байдгүй яа. Өнөөдөр 2024 оны 1-р сарын 6-ны Дембэрга. Замана Согийн шинэ оны анхны дугаар, за шинэ оны анхны сарын эхний 7 өдрийн мэдээ таа хүндийг хүрчээ. За таа хүндээ шинэ оны мэндийг энэ дэлхийд өгчээ. Өнөөдөр бол 1-р сарын 6-ны өдөр тийм учраас Америк нэгдсэн улсын одоо шинэ үеийн устрын түүхэнд яа харахгүй бичигдэх ийм өдөр байгаа. За учир нь одоогоос яг 3 жилийн өмнө тухайн үеийн ерөнхийлөгч одоо Дональд Трамп бас хонгууд ялагдсан ялагдлаад үл хүлэн зөвшөөрсөн улмаар түүнийг дэмжин цугласан хэд үнсрэхийг одоо хэд дарагсдыг одоо тохирсанаар конгрессийн ордныг одоо гадна шатаасан ийм хэрэг гарсан өдрөө. Энэхүү хэрэгтэй холбоотойгоор өнөөдөр нийтдээ 1200 орчим иргэн хүнд хөнгөн ямар нэгэн хэмжээгээр зохих хуулийн хариуцлагаа хүлээгээд байгаа. За мөн одоо олон тооны хүнтэй холбогдох хэргийг одоо мөрдөн байцаалт шүүх ажиллагаа үргэлжлүүлж байгаа. За үүний дотор одоо хэргийн эзэн хэргийн дохиур болох Трампыг ч мөн одоо хэрэгт эрүүгийн одоо сэжигтнээр хатан шалгаж байна. За үүнд болоод гарч байгаа олон анхаарал татсан мэдээ бол өчигдөр баасан гарагт инкликч Жо Байден энэхүү 1 сарын 6-ны үйл явдлаа болоод олон нийтэд хандаж үг хэллээ. За Пенсильвания мужид болсон арга хэмжээний үеэр инкликч Жо Байден одоо хэлсэн үгэндээ за энэхүү 1 сарын 6-ны одоо үйл явдлыг бол одоо гол төлөв Дональд Трамп руу чиглүүлсэн. Энэхүү 1 сарын 6-ны үйл явдлууд үндсэндээ Дональд Трампыг одоо буруутгасан. За Дональд Трамп бол үндсэндээ одоо Америк нэгдсэн улсын төдийгүй дэлхийн одоо ачлын одоо дайсан гэсэн утгатай мессежийг одоо хөвжээ. За нөгөөдөөр өчигдөр мөн одоо Төлөөлөлтийн танхимын спикер Майк Джонсон инкликч байдныг конгрессийн одоо нэгдсэн чуулган дээр одоо State of Union дуу хэлхийг албан ёсоор үлсэн мэдээ байлаа. За Драги мэдээ мөн инкликч асан Дональд Трамптай холбоотой мэдээ байна. Энэ бол мэдээж дээш үхэхэд хөрсөн учраас үүнийг бол дахин ярьж мэдээлж байгаа. Зөвхөн үтгээр бас мэдээлсэн байгаа Колорадо мужийн одоо дээш шүүхээс инкликч асан Дональд Трампыг одоо сонгуулийн одоо саналийн хуудсаас хасах ийм шийдвэрийг гаргасан гэж мэдээлж байна юм а. За тэгвэл үүнээс тун одолгүй одоо яг үүнтэй адилхан шийдвэрийг Мэйн мужийн одоо дээш шүүхээс гаргасан байгаа. За тиймээс одоогийн байдлаар харин хэдэн улсын хоёр мужийн одоо сонгуулийн саналийн хуудс дээр инкликч асан Дональд Трампын одоо нэр бичигдэхгүй ийм одоо байдалтай байна. За яг үүнтэй холбоотой өчигдөр олонний анхаарал татсан мэдээ бол за мэдээж Колорадо болон одоо Мэйн мужийн энэхүү одоо шийдвэрүүдийг бол одоо инкликч асан Дональд Трамп бол одоо эсэргүүцсэн хүлээж авсан. За тиймээс одоо Колорадо мужийн дээш шүүхийн шийдвэрийг одоо өчнгөө болгуулахаар инкликч асан Дональд Трамп Америк нэгдсэн улсын холбооны дээш шүүхэд дав залдсан байна. За тэгвэл тухайн одоо нэхэмжлийг хүлээн авч Америк нэгдсэн улсын холбооны дээш шүүхээс энэхүү хэргийг одоо хянан хэлэлцэхээр шийдсэн байна. За тиймээс Америк нэгдсэн улсын дээш шүүх 2 сарын 8-нд энэ тухай талуудын маргааныг сонсч улмаар шийдвэрээ одоо тэр даруй гаргана гэсэн тамхитай байна. За мэдээж энэ бол Америк нэгдсэн улсын улс төрийн хувьд түүхэн шийдвэр байх нь ойлгомжтой. Хэрэв Колорадо мужийн талд шийдвэл одоогийн байдлаар лав одоо 2 мужид Трамп сонгуульд оролцох боломжгүй. Цаашдаж одоо энэ мөрөөр өөр одоо олон мужууд ийм шийдвэр гаргахыг одоо үсэхгүй. За ийм замыг засч өгөх нь ойлгомжтой байна. Харин эсвэргээрээ дээш үхийн шийдвэр бүгднайд намын талд гарч хэмээн. За хэдийгээр инглиж асан Дональд Трамп одоо өөр 3 хариулалттай гэмт хэрэгтэй эрүүгийн сэжигтнээр татагдсан байсагдж байгаа боловч за наад зах нь бүгднайд намын одоо дотоод сунгаанд оролцох цаашлаад 11 сарын одоо ерөнхий сонгууль буюу ерөнхийлөгчийн сонгууль одоо нэр төвшин өсөлтөх боломжийг нээх гэсэн үг юм а. За тиймээс энэхүү одоо шүүхийн маргаанууд дээш шүүхийн шийдвэр бол одоо Америк нэгдсэн улсын хэмжээгээр яа харахгүй олонний анхаарал татсан мэдээ байх нь ойлгомжтой байна. Тиймээс цаашдаа энэ талаар гарах шинэлэг мэдээлэл цаг тухайн үед нь манай сугаас мэдээлсээр байх болно. Мэдээний төсөлд цаг үеийн чанартай цөө мэдээг товшуулж хэрвгэ. Өчигдөр баасан гарагт хөдөлмөрийн яамнаас гаргасан тайланд үзсэнээр зөнгөрөгч 12 дугаар сард Америк нэгдсэн улсын хөдөлмөрийн зах зээлд нийтдээ 216 мянган шинэ ажлын байр бий болсон тухай мэдээлж байна. Энэ тоо бол үндсэндээ эдийн засагчдын одоо уншлан таамаглаж байсан 170 мянгаас эрс өссөн ийм дүн болж таарч байна.
За нөгөөтэйг үр ажилтнуудын төвшин одоо түүхэн доод төвшин буюу 3.7% одоо хэвээр үлдсэн байгаа мэдээллүүд эдийн засагчдын анхаарлыг гоё тэхээр татжмаа. Ийхүү 2023 он бол үндсэндээ одоо эдийн засаг ямар нэгэн хэмжээг одоо сааж удаашрна. За зарим тохиолдолд одоо хямрна гэсэн одоо эдийн засагч одоо мөргөлтүүдийн таамгийг одоо эвдсэн жил болж өнгөрч байна. За энэ мэдээ олны анхаарал татаж буй бас нэг шалтгаан бол одоо өнгөрсөн сард Холбооны нөөцийн сангаас эдийн засагт одоо нааштай үрдэн гарч байгаа зохион тэмдэглэсэн. Улмаар инфляцийн түвшин одоо доктортой буурч байгаа учраас нөөцийн сангаас бодлогын хугацаа цаашид нэмэх бодлого байгаа гэж мэдгдсэнтэй шууд холбоотой. Гэвч өнгөрсөн сарын одоо эдийн засгийн тайлан мэдээ сэлтээс үзэхэд за эдийн засгийн одоо гол гол үзүүлэлтүүд нь нөөцийн сангийн хүлээлтээс одоо давж гарч байгаа. За тиймээс магадгүй энэ сарын сүүл болох одоо нөөцийн сангийн бодлогын зөвлөлийн одоо хурлаас гарах шийдвэрт нөлөөлж магадгүй гэсэн ийм бас эдийн засагчдын тайлбар мэдээ дамгалж байна. За нэгэнтээ шинэ он эхэлж байгаатай холбоотойгоор нэг сарын нэгнээс эхлэн зарим нэгэн улсын можуудад янз бүрийн төвшний одоо олон янзын хуйлууд шинээр хүчин төгөлдөр үйлчилж эхэллээ. За эдгээрээс олны анхаарал татаж буй хуйлууд нь мэдээж гол төлөв одоо газар засгийн тухай, эрүүл мэндийн холбоотой, эрүүл мэндийн даатгалттай холбоотой хуйлууд мөн хөдөлмөрийн хүснээ тухай хуулиуд багтаж байна. За тухайлбал нэг сарын нэгнээс эхлэн Аргентин улсын нийт 22 мужид түүний дотор манай хөрш Мэрилин мужид хөдөлмөрийн хүнсний доод хэмжээг өсгөх хууль 40 төгөлдөр хэрэгжиж эхэллээ. За та бүхэн өснөктөөс ямар мужид хөдөлмөрийн хүнсний доод хэмжээ нэмэгдсэн тухай мэдээллийг харж байна. За мужуудын хөдөлмөрийн хүнсний доод хэмжээ өмнөх онд ямар байсныг шинэ хуулийн өсөлттэй одоо харьцуулсан мэдээлэл энэхүү өснөктөөс та бүхэн харж байна. Тиймээс энэхүү мэдээллийг үзэх албан ёсны линкийг мэдээний доор description-с дагуулж өглөө. Мөн хэд хэдэн мужид газар засгийн одоо хэрэглэг хязгаарласан шинэ хуулиуд хэрэгжиж эхэллээ. Эдгээрээс олны анхаарал татаж байгаа мужид мэдээж Калифорниа муж. За үүний учир бол одоо энэхүү одоо шинэ хуулийн хэрэгжилттэй болохоор эрхцөө маргаан одоо өрнөсөнтэй холбоотой. Тухайлбал Калифорниа мужийн иргэд ихэнх одоо олон нийтийн газарт газ зэвсэг буу авч явахыг хориглосон хууль нэг сарын нэгнээс эхлэн хэрэгжиж эхэллээ. Тус мужийн одоо доош шатны шүүхээс энэхүү хуулийн заалтыг одоо хориглосон ийм шийдвэр гаргасан боловч холбооны давуу заалах шатны шүүхээс доош шатны шүүхийн шийдвэрийг төгтгөлзүүлсэн шийдвэр гаргаснаар тус мужид нийтдээ 20 гаруй нэр төрлийн одоо олон нийтийн газарт иргэд буу авч байгааг хориглосон ийм одоо хууль хэрэгжиж эхэлсэн байна. За энэ мэтлэгээр одоо маш олон мужид янз бүрийн төвшний одоо хуулиуд хэрэгжиж эхэлсэн байна. Тиймээс та бүхэн одоо өөрсдийн оршин суугаа нутаг орны За албан ёсны одоо их сурвалжаас шинэ хуулиудын одоо хэрэгжилттэй холбоотой мэдээллийг авч үзэх нь зүйтэй юм аа. За сүүлийн мэдээ бол Америкийн нэгэн улс одоо интернетийн томоохон компани болох Verizon компани хэрэглэгчдээ нийтдээ 100 сая долларыг одоо буцаан олох болсон тухай мэдээ байна. За энэхүү эрхцөө маргааны үндсэн шалтгаан бол үндсэндээ тус компани одоо өөрсдийн болон За бусад төрийн байгууллага захиргааны одоо холбогдолтой зардлуудыг одоо хэрэглэгчдэд төлүүлж байсан маргаан байна. За хэдийгээр тус компани энэхүү одоо буруутай үйлдэл хүлэн зөвшөөрөөгүй боловч өөрсдийн хэрэглэгчдэд нийтдээ 100 сая долларыг одоо хуваан одоо тараахаар шүүхтэй тохиролцсон байна. Энэхүү нөхөн олгорийн мөнгийг бол 2016 оны 1-р сарын 1-ээс 2023 оны 11-р сарын 8-ны хооронд тус компани утас болон интернетийн дараа төлбөрт үйлчилгээний хэрэглэгчдэд хамаарчсан байна. За эдгээр нөхөн олгор авах хэрэгтэй хэрэглэгчдэд имэйл юм уу шуудангаар энэ тухай мэдээлж байна. За тухайн захидалд хэрэглэгчдэд одоо оноосон нууц код дугаарыг илгээснээр хэрэглэгч нь энэ мөнгөө одоо нэхэмжлэн авах юм хэрэгтэй болох юм байна. Зөвхөн мэдээж class action буюу одоо бүх хэрэглэгчдэд хамаарах ийм одоо эрх зүйн шийдвэр байгаа. Тиймээс нэг хүнд ногдох мөнгөнд нь одоо тодорхой бос байх нь ойлгомжтой. За тухайн хүний сарын одоо төлж байсан төлбөрөөс хамаарат нэг хүнд 100 өртөг долларын нөхөн олгор олгоно гэж дурдсан байна. За манайх бол жишээлбэл тус компанийн хэрэглэгч байгаа. Тиймээс одоо манайд ирсэн имейлийн хуулбарыг та хүн харж байна. За тиймээс ийм төрлийн одоо имейл юм уу захиа одоо харилцаа шуудангаар авсан бол за 4 сарын 15-наас өмнө одоо амжиж өөрт ногдох нөхөн олгорыг нэхэмжлэн авах ийм боломжтой юм байна. За ийхүү та бүхэнд 2024 оны анхны мэдээг хүргэлээ.
За нэгдүгээр сар бол мэдээж хүн амын орлогын албан татварын одоо бэлтгэлийн сар байдаг аа. Тиймээс аж ахуй нэгжүүд компаниудын хувьд за таны 2023 онд ажилласан олсон одоо орлогын тайлан одоо шуудангаар юм уу? За электрон байдлаар илгээдэг ийм одоо сар байгаа. За мөн нэг сарын 15 бол одоо эрдэнэдийн даатгалд одоо бүртгүүлэх юм уу шинжлэх одоо эцсийн хугацаа гэдгийг таахан бас мэдчихэж байгаа. За ингээд таахан амралтын өдрүүдийг аяд хөтэй сайхан өнгөрөөлөөрэ. Хадаа хандсан үзэгчдэд маш их баярлалаа. Арагийн мэдээгээр утгуулъя.